Улсын засгийн газраас баталсан шинэ хоршоо хөдөлгөөний хүрээнд улсын хэмжээнд нийтдээ 5648 хоршоо бүртгэгдсэнээс 3467 хоршоонд 500 тэрбум төгрөгийн хоршооны малчны зээлийг олгоод байна. Дээрх зээлийн 79% Төрийн банк, 20% Хаан банк, 1% Хас болон Богд банк олгосон байна. Бид энэ удаад хоршоодын үйл ажиллагааг хэрхэн эхлүүлсэн талаар, зээлийн зарцуулалт хэрхэн үр дүнгээ өгч буйг, цаашид хэрхэн оршин тогтнож засаглалаа тогтворжуулж байгаа талаар сурчлахаар Архангай, Завхан, Ус аймгийг зорилоо. Бидний зочлон оцсон эхний хоршоо Архангай аймгийн Цахир тэрх хоршоо байлаа. За сайн байна уу? Сайхан намарч байна уу? Намарч яанда. Тэр цаагур нэг улаан цусмын монголууд байгаа тийм ээ. Тэд нэр юм байна. Хүн хүч хоршоонаа хорсож гинөө ер нь яаж гин. Та ичм хоршиж байгаа сар үгүй тийм үү? Тий. Одоо хоршоод манай хоршоо ихэд 21 айл өр хамрагдсан. 16 нь төсөл хамрагдаад 500 гаруй сая төгрөг юм үйл ажиллагаа явуулнаа гэд. Ирчимдсэн мал очих вэ? Казахийн цагаан толгойд үүдэг төрүүчийн аваад ирсэн гэж байж байна. Одоо тэгээ нэг 200 бэруу, сефалкон гэхэд нэг 200. Тэгээ ингэж авах юм аа. Төсөл бүчид өгсөн үү? Өгсөн. Цахир сум орон нутгийн байршлын хувьд баруун бүсийн зорчих зам дагу байдаг нь бүс нутгийн болон сум орон нутгийн хөгжилд нөлөөлөх чухал ач холбогдолтойг дурдсан зүйтэй байна. Тийм ч болохоор хоршооны мах махан бүтээгдэхүүн бэлтгэх, сүү цагаан идэ боловсруулах зэрэг үйл ажиллагааны хүрээнд хоршоогоо байгуулж, улмаар төслөө бичиж, зээл авснаар даруй сар гариухны хугацаанд хэрхэн ажиллаа эхлүүлсэн талаар бид ийхүү ярилцлаа. Гүр яг нэг тийм мундаг том ууцсан сүултээ биш. Мэрнөөс болохоор яахан тийм гонжгор духан шиг сүултээ. Одоо тэгээд энэ нэг хэсэгт нь хойноо, нэг хэсэгт нь ингээ Монгол өгөр авсан. Тий, энэ таага ингээ одоо хамт хариуллаад явж гинэ. Яа. Тий, энэ сарлагтай яг уу цуг явах нь юм. Хагсан ингээл тэнд бас байгаад байна тий. Тэр байна. Тэр энэ нуу дан дандаа явж байгаа. Эднэр нь өнөө нэг сайланд орж байгаа. Аа, зөв зөв. Тэгээ 1000 гараа явуулж аж мал авч аж ахуйгаа дэмжих. Тэр одоо 16 өрхөө төлөөлсөн юм ямаа суур хөнгөөр босгоо тэр дундаасаа одоо ашигла олоод одоо цааш дарах одоо ч одоо багыг 12 сараас хойш одоо энэ 12 сараас дарж эхлэх шахуу төсөл баг. Яг бүх хуу шахаад мал аваагүй. Бас эн чин нөтөг өвлж өөс тоос тижэл эднэр орно. Бидний одоо энэ хариулж байгаа энэ малыг худалдаж аваад цааш нь зах зээлд гаргаж биднийг бас манай хоршооны дарагч нь тухайн үедээ энэ сумын хэмжээнд ах бэлтгэдэг нь ганцхан тэр хүн байсан. Энд ч одоо тэр хүнийг байхгүй болохоор ч бид нар ч тэр болгон нэг үхэр аваад яваадаа аваачаад өгөөд ээ чадахгүй. Тийм учраас тэр хүн бол энэ сумын бол тэр болгоныг хийж исэн хүн учраас бидний хувьд бол одоо хамтарсан улсуудын хувьд бол зүгээр тэр хүнд л итгэсэн. Итгэлэн л тэр. Тэгээд тэр хүнтэйгээ хамтраад ингээд таныг одоо боломжтой гэж үзэж байгаа бол энийг бол бид бол татгалзах юм алгаа. Бид оролцъё. Боломж дээр боломжтой л гэж ингэж харсан. Хамгийн анхны бүтсэн хоршоо тэмчиг учраас одоо бас бид бас сум орон нутгата одоо бас нэг анхны хэмжин хийсэн юмтай хэлэх барих юмтай байжээ гэдэг энэ юуг бол бид барьж ажилласан. Томтын өвч гэдэг бол бүхэл юмн дээр тусгагдаад одоо хоньо нооцлох энэ юуны хашаа байр бэлтгэх гэж байгаа нэ тэрэг гэсэн дээр бол бүгд л одоо бас хамтараад малчин төмнөд дэмжих шинэ хоршоо хөдөлгөөн орон даяар эхэллээ. Тижээлийн голд мал авцсан болохоор манайс яг сарлагчгийн минут бол харж болохгүй ах гэсэн тийм бодлыг бол бодож байгаа. Тэгээд ер нь энэ дээрээ бол хүчээ нэмэгдүүлээд өвлийн дүнд одоо тижээл мижээлнээс өксүүлээд ингээд тижээхэд хэдэн хүн орох ёстой юм. Тэр бүгд дээрээ бол бүгд хамтраад ажиллая гэсэн ийм л бодол санаа гаргаад байж. Ер нь бол 15 оноос хойш товтол цуудтай. Найдлын энэ өнгөрөх өвөл бол өөр айх онцгой илүү болсон. Тэгээд яг ер нь бол ийм Монгол бол
манай энэ чинь их байдагчгүй. 90 хүүтэн 40 35 25 мав бол ерөөсөө байнгын байж идэг сөнөө. Өдрөө 25 та 35 бол яг ид эсгэлсэн. Буруу эс дуустал бол тэр хүүтний эрчим хүчтэй хадгалдаг болохоор яг ийм дулаан цагийн монголоодыг бол маш сайн малж ижил ондорлохгүй бол энэ жилийн тухайд л угаасаа ч ярьцгаасан байж байгаа. Энэ жил дээр л ямар ч байсан өрх болгонд тэр ашгаа хүртээхгүй. Зүгээр ер нь бол төлөлдсөн хугацаа их ойрхон байгаа. Учираас энэ мал хувьгаасаа бас ашиг шимээ гаргаад төлөлтөө эргээд эхнийхээ төлөлтийг хийнэ л гэсэн юм зорилготой. Ард өнө нь 16 өрхтөө нялцахгүйгээр ер нь бол хамтын хүчээрээ гогнус мөнгө юм чинь тэрнийг яг тэр хугацаанд компаниараа дарна л гэсэн юм зорилго тавьж ажиллаж байгаа. Урт хугацааны хүү багтай ийм зээлийг аваад амьдралдаа бас нэлээд бас төхөмтэй юм хийх юм бол энэ болохгүй юм алга. Манай энэ чач гэсэн одоо нэгдэж авчаад ганц ганцаараа бие бие даа мөнгөө яана хаанаас мал олно энэ монголчин яаж энэ төр гэсэн улсууд бол сурж барьж ирж байгаа ус зөндөө л байна. Энэ төсөл, энэ хэрэгцсэний, энэ зээл хэрэгцсэний хувьд бол ард иргэдэд бол бас тодорхой хэмжээний бас ашиг тусаа өгөж бас нэг хайшаа явж ажил хийх үү, хот орох үү, яах вэ хийх үү гэдэг энэ бүгдөөс бол бас нэлээд салгасан тийм юм бол байж ажиглагдаж байгаа. Ер нь ерөнхийдөө бол сайлийн энэ үний авна гэдэг бол эднэргийн ондорлох юм бол хүүтэй мөнгө л дөө эднэр. Шинэ хоршоо хөдөлгөөн эхснээс хойш хараахан үрдүн ярихад эрт байгаа хэдий ч тэд ажлаа инхүү эхлүүлсэн цаашаалтай. Бид цааш Завхан аймгийн Алдархан сумын Бурхын хөдөлмөр хоршоог зорьсон юм. Намар цагийн их ажил эд дундаа өрнсөн энэ цаг үед хадан тэжээлээ ахиу бас бүтэмжтэй бэлтгэн өвлийг үнтөө даах зорилгоор зээлийнхээ эхний зарцуултыг бага уурын трактор худалдан авснаар тэд эхлүүлжээ. Манай хөшөө бол 2013 онд байгуулагдсан хөшөө. Өмнө нь бол яг зүгээр яг нэг хөшөө гэж байгуулчаад нэх үйл ажиллагаа явуулж эхлэхгүй хамтарч ингэж байгаагүй. Гишүүнчлэлээ хүртэл шинчилсэн л дээ. Нэг 11 гишүүнтэй хөшөө байгуулагдаад тэгээд тэр хүмүүс нэгдэж одоо ингээд үйл ажиллагаа явуулж эхэлж байна гэх анхны одоо хамтарсан үйл ажиллагаа нь хадлангийн үйл ажиллагаа. Гэх юм бол одоо өмнө нь бол гараа дуураар цагтдаг энэ том талбайд бол хатгад бас хүндрэлтэй. Жижиг уурын энэ хатлангийн тоног төхөөрөмж авснаар бол нэг цаг хугацаа юм чинь бүтэмж өндөр богино хугацаанд их хэмжээний ахих хэмжээний тийм хадлан бэлтгэх боломжтой. Энэ зээл бол анх юу байхад бол биднэрт бол маш том боломж байхгүй. Энүүнийг ингээд бид нар хамгийн гол нь зөвл цааш нь ашиглах хэрэгтэй, зориултын дагуу ашиглах хэрэгтэй гэдэг үднээс л бид энэ зээлд хамрагдаж 150 сая төгрөгийн зээл авсаа одоо зээлийн төрөөчөө өөрчмөн ингээл гарч байна та. Ер нь бол манай хоршоо зорилго бол ерөнхийдөө нэг загвар хоршоо болоо гэсэн тийм зорилго тавьсан. Бидний яг үйл ажиллагаа явуулахдаа анх яригдчихсэн. Арай ахиу өв завлаа энэ жил. Жил байгалийн хадлан гарцсан жараа дээр байна. Нэгд хоёрд бас хадлангийн тоног төхөөрөмжтэй болсон. Арай хялбар байна. За энэ жилийн үед бол бас та одоо тэр үчиэс бийлээ олж ил байна тий. Хадлан одоо энэ өвлийн тулгарх байгалийн гамшиг бэрхшээл явуулчихсан нэг баруг авчхаар хэмжээний хадлан бордог бэлдээд авчлаа. Тэгээд авсан зээл мэлэл нэг үр дүнтэй зарцуулаасай л гэж хэлмээр байна. Өгөөч нь нэг энэ өнөө маргаашаа биш. Алсын 2 3 жилийн цаатахыг гараарай л гэж хэлмээр байна. Анх
анхны төслийн зээлийг 2024 оны 5 дугаар сарын 13-ны өдөр Захун аймгийн Тосон Цэнгэл сумын 3 толготын шим хоршоо ногоон дижэл тариалах малын үйлдвэр хөсөө сайжруулах зорилгоор 120 сая төгрөний зээл авч байжээ. Сурвалжлах хэсэг анхны хэмжээ тодтолтой тус хоршоологчтой бас уулзлаа. За биднүүд урд өмнө бол энэ талбай дээр тариалт хийсэн. Тэгээ биднүүдийн нөгөө нэг өөрснөө нэг тоног төхөөрөмж юм байхгүй хараа ажлын үйлсэнд ер нь ихэнх хөрөнгө зарцуулагдчихад байсан. Энэ бол бид нар энэ хашааг бариад нэг одоон сүмөр энэ дээр нэг юу та болчдөг бол трактор хатуур үрлэгч янз өнгийнх нь нэмэг аваад нь яачдаг бол яаж ярьж ирсэн. Тэгээ өөрсний тоног төхөөрөмжтэй бол ер нь ургуулч чадвал биднүүд ашигтай юм уу гэж яриад ингээ байжсэн чинь. Тий. Тэгээд ер нь арай ч ариун ургац авахаар арай бас өртөг зардал багтайгаар гарахаар юм уу гэж ингээд ярицгааж байсан чинь тийм шинэ хөршөө хөдөлгөөн байгаад. Тэгээ энэ шинэ хөршөө хөдөлгөөн дөр нь хамрагдах гэж үзүүл ер нь болдгийн болоо яадаг юм бол гээд тэгээд хөөцөлтөд үдсэн бүтсэн. Гэхдээ тэр үед л мэдсэн тэрээс яг анхны Монгол улс анхны хөршөө боллоо гээд. Хавар энэ хоршоо шинэ хоршоо гэж юм дуулаад эхлэхийн дуулаад тэгэл ярилцаад төмөр нэгдэж хоршоо байгуулж ингэж явуул зээл юм авч газар тариалан эрхэлж барьж янзлыг. Биднүүд нэг сайлийн нэг 5-6 үнэ авсан. Тэгэл трийгэл онд оруулж ил чадвал өстө нэг үрждэг алт гэхээр трийгэ үржүүлж чадвал төлнөөсөө төл гараал олон болно. Тэгээд энэ газар тариалангаа ургуулчихд бол биднүүдийн хөршөө ер нь хөгжинэл гэж боддог шүү. Тэгээ яахаа хүсэл бийлээд тэгээд тариад энэ жил яасан чинь иймэрхүүл байна одоо. За яахаа юм эхлэх нь аягүй чухал байдаг шүү. Нөгөө эхлэх гэдэг чинь хийхин одоо бараг 90% гэж ярьдаг тий. Биднүүд надны энэ талбайгаа юу яасан юм. Тэмдлийн биднүүд бас нэг 6 өрхөр тариад тэгээд нөгөө нэг гар хожигийн нэг мотор таадуураар авсан. Тэгээл нэг өдөрт нэг хоёр айлахыг хадаал хамжаал тэгээл 3-4 өдөр хадсан. Энэ жил бол сайн урагчлал гэдэг нэг тоног төхөөрөмжөр бол ганц л өдөр хийчих واخ. Биднүүдийн ажлыг нэг тэгвж өнгөвчлж гэж байгаа техник гэдэг юм чинь бас арай ажлын үр бүтээл сайтай. Миний хувьд бол ер нь яаж зарцуулахар шалтгаална л гэж бодож байгаа. Зөв зарцуулж чадвал энэний үр шимийг үзээд биднүүд бас энээс өндөр хүүтэй зээлийг хүртэл аваад биднүүд эргээд төлөөлж чадвал болол өс юм чинь энэ боломжийг үл ер нь яаж зарцуулахаас шалтгаална л гэж боддог. Зөв зарцуулаад зөв өсгөөд явж чадах юм л үр өгөөж өгнө л гэж. Жил бүрийн 8 дугаар сар малчтын хойд эд ажил өндөрдөг. Мэдээж намартаа хэр хөдөлмөрлөн өвлийг төдий чинээ ажирахгүй дагна. Магадгүй энэ жил өрнөж буй шинэ хоршоо хөдөлгөөний малчны зээлийн эхний үр дүн байгалийн давагдшгүй хүчин зүйл болох цас цуудыг хэрхэн давснаар илэрх болно гэхэд нэг их буруудахгүй бизээ. Тэд өвлийг ажирахгүй давснаар хоршоосныхаа үр дүнг бүр цаашлбал хамтаар хөдөлмөрснийхөө үр шимийг энхүү хүртэж эхэлнэ.